Дөрвөн үзэгчдээ 7 хоногийн тойм хөтөлбөр студиэс шууд хүрч байна. Энэ 7 хоногт улсын хурал 2019 оны төсвийн төслийг баталлаа. Энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг сэтгүүлч Үүлэн Солонгот туудахгүй та бүхэнд хүргэх болно. За үйлчлэлтийн бэлтгэл байдалтай холбоотой мэдээллийг бид энэ 7 хоногийн тойм хөтөлбөртөө онцолж байна. Хөдөө аж ахуй болон мал аж ахуй эрчим хүчний салбарт үйлчлэлтийн бэлтгэл ямар байгаа тухай мэдээллийг хүргэх болно. Энэ үеэр мөн орон нутгийн сэтгүүлчдтэй холбогдож тухайн орон нутагт үйлчлэлтийн бэлтгэлийг ямар байдлаар хангаж байгаа тухай тодорхой мэдээллийг шууд холбогдож хүргэнэ. За энэ 7 хоногт бид үдийн цаг хөтөлбөрийн хэрэгжилттэй холбоотой мэдээллийг цуурлаар хөндөөн сурвалжилсан. Энэ тухай мэдээллийг бид тойм хөтөлбөрийнхөө төгсгөлд хүргэнэ. За олон улсын ертөнцид өрнөж байгаа онцлог үйл явдлын мэдээллийг тоймч цогтойтой ярилцаж танилцуулах болно. Тойм хөтөлбөртэй хамт байгаарай үзэгчдээ. За юун дөрөнд 2019 оны төсвийн төсөлтэй холбоотой онцлог мэдээллийг та бүхэнд хүргэх болно. За студид сэтгүүлч Үүлэн Солонгот ажиллаж байна. Орой минь үлээ. Орой минь хүргэе. Тэгэхээр хуулиараа бол 11-р сарын 15-нд төсвийн төслийг батлах ёстой. За харин эх 7 хоногийн 4-р 5-р өдөр амралтын өдөр байгаа учраас энэ 7 хоногт багтааж төсвийг батллаа шүү дээ. Тэгэхээр төсөв дээр онцлох анхаарал хандуулах юу байгаа вэ? За баярлалаа. Тэгэхээр төсөвтэй холбоотой мэдээллийг үзэгчдэд үргэлжлүүлээ өргөе. Тэгэхээр улсын хурал энэ одоо баасан гарагт нийт 75 гишүүнээс 42 гишүүн бол одоо оролцож 90.5% нь одоо төсвийг бол дэмжиж баталсан байгаа. За өөрөөр хэлэх юм бол татвар төлөгч та биднээс цуглах мөнгийг улсын хурал одоо эх онд юунд хэрхэн яаж зарцуулахаа бол шийдвэрлсэн гэсэн үг юм. За үзэгч та бүхэнд бид дэлгэцэн дээрээс төсвийн орлого зарлагтай холбоотой мэдээллийг илүү наривчлан дэлгэрэнгүй харуулъя. Найруулагч дүрсээ өгч байна. Тэгэхээр 2019 оны улсын төсвийн задаргааг харах юм бол орлого 9.7 их 80 төгрөг байна. За орлогыг бүтцээр нь авч үзэх юм бол татварын орлого 88.7%, за татварын бус орлого 11.3%-ийг эзэлж байна. За төсвийн зарлагыг харуул 11.6 их 80 төгрөг байна. За үүний 71% нь бол урсгал зардал, за 27.8% нь хөрөнгийн зардал, 1.2% нь эргэж төлөгдөх цэвэр зээл байна. Тэгэхээр төсвийн тэнцэл бол энэ жилийн хувьд одоо 1.9 их 80 төгрөгийн алдагдaltaй буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.4% тэнцэж байгаа юм. Төсвийн алдагдлыг бол жил бүр алдагдaltaй баталдаг. За 19-20 оны төсөөлөлд эерэг байна гэж үзэж байгаа. Алдагдал бол тэг рүү орох боломжтой гэсэн мэдээллийг зарим их сурвалжуудын зүгээс өгöd байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хувьд алдагдлыг одоо 1.9 их 80-д баталсан хэр зэрэг бодит гэж харж байгаа юм бол. Улсын хурлын гишүүд бол энэ дээр бас шүүмжлэлтэй хандаж байгаа юм. За гэхдээ сангийн яамнаас өгч байгаа мэдээлэлээр бол бас зарим тоо мэдээллийг харуул ерөн төсвийн одоо энэ алдагдлыг бууруулах чиглэлд бол анхаарсан гэдэг нь бол харагдаж байгаа юм. За үүн дээр би тоо мэдээллийг үзэгчдэд хүргэе. Тэгэхээр 2015 он төсвийн алдагдал бол дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-тай тэнцэж байсан. Өөрөөр хэлэх юм бол эх жилийнхаа ер нь ойролцоо түвшинд байсан гэж хэлж болно. За харин 2017 онд 6.4%-тай. За харин энэ оны гүйцэтгэлээр бол 8%-тай байна гэсэн ийм урьдчилсан төлөв гараад байгаа. Тийм учраас одоо энэ жилийг за эх жилтэй харьцуулахад бол төсвийн алдагдал тодорхой хэмжээгээр буурах ийм дүр зураг гарсан байгаа. За үзэгчдэд үргэлжлүүлэн за эх оны төсөвт одоо иргэд та бидний амьдралтай шууд холбоотойс ямар эерэг өөрчлөлтүүд гарах вэ? Энэ тухай мэдээллийг хүргэе. Тэгэхээр агаар орчны бохирлыг бууруулах санхүүжилтийг бол засгийн газар одоо төсвийн төсөлд оруулж ирэхдээ 200 тэрбум төгрөг байхаар оруулж ирсэн. За гэхдээ чуулган болон төсвийн байнгын орон дээр хэлэлцэх явцад бол 80 тэрбум төгрөг бол хасагдсан байгаа юм. За үүнтэй зэрэгцээд боловсролын зээлийн сан төлөвлөсөн санхүүжилтийг 42 тэрбум төгрөгөөр одоо бууруулсан. За мөн эх хонд одоо гайлын шинжилэл зарцуулах хөрөнгө оруулалтыг бол мөн 12 тэрбум төгрөгөөр бол бууруулсан байна. 2019 оны төсвийн хувьд онцлогтой 20 оны сонгуулийн өмнөх төсөв учраас нэлээд тэлэлттэй байна гэсэн шүүмжил судлаачдын зүгээс бас байгаа. Тэгэхээр сургууль цэцэрлэг эмнэлэг маш олноор баригдахаар байна. За үүн дээр хичнээн хэмжээний төсөв суусан бэ? Эцсийн эхцүүлэг дээр бас ямар мэдээллийг өгсөн бэ? За үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд хичнээн сургууль цэцэрлэг эх хонд баригдах болсон мэдээллийг графикаар харуулъя. 2019 онд баригдах цэцэрлэг сургуулийн хувьд бол 123 сургууль одоо шинээр ашиглалтанд орж мөн 42 одоо сургуулийн дотор байр ашиглалтанд орж 176 цэцэрлэгийн барилгын ажлыг бол одоо гүйцэтгэн. За мөн 74 эмнэлэг бол баригдах нь. За өөрөөр хэлэх юм бол үзэгч та бүхэн санаж байгаа хаа ерөнхий сайд ажил аваад удааг багтаа сонгон архын дүүргийгт одоо 3 жилээр хичээлж байгаа сургууль дээр бол орой очсон байгаа. Тухайн үед сурагчдын хэлж байсан тайлбар нь харъя бүрээд одоо хичээлээ тараа явахад айдас гүйцэтгэж байдгаа гэсэн ийм тайлбарыг өгч байсан. За тухайн үед ерөнхий сайд ойрын хугацаанд 3 жилээр хичээлдэг сургуулийг 2 ээлжтэй болгоно гэсэн ийм
мэдээллийг өгч байсан юм а. За тэгвэл эх онд за мөн 2020 онд багтаагаад сургуулийн одоо 3 жилээр хичээлдэг сургууль байхгүй болно. За мөн хүүхдүүдэд бид азийн сугалаагаар цэцэрлэгт оруулдаг энэ байдлыг өөрчилгöd за эдгээр бүтээн байгуулалтын ажил бол маш том хувь нэмэр оруулна гэдгийг хэлж байсан юм. За үргэлжлүүлэн эрүүл мэндийн салбартай холбоотой мэдээллийг хүргэхэд элэг бүтэн Монгол хөтөлбөр үргэлжлэн хэрэгжин. За үзэгчдээ санаж байгаах эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөр бол хэрэгжихээр болсон байгаа. Тэгэхээр эдгээрийн санхүүжилт бол улсын төсөвт суусан байгаамаа. Урсгал зардалт 700 тэрбум төгрөгийг төсвөлсөн. За эх жилийн хувьд бас нэг онцлог нь цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдэхээр байгаа шүү дээ. Энэ дээр бас ер нь ямар онцлог мэдээллүүд байна? Тэгэхээр урсгал зардлын хувьд 770 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдэж байна. За үүний 440 гаруй тэрбум төгрөг нь цалин тэтгэмжийн нэмэгдэл зарцуулагдаж байгаа. За 2019 онд төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдэлт бол 420 орчим тэрбум төгрөг зарцуулахаараа төсөвт суулгаад байгаа юм а. За үргэлжлүүлэн бас зарим мэдээллийг хүргэхэд ер нь цаашдаас энэ төсөвт бас анхаарах зайлшгүй шаардлагатай зүйлс байсан учраас тодорхой өөрчлөлтүүдийг хийсэн байгаа. Тухайлх юм бол одоо хүүхэд хамгааллын үйлчилгээний зардлыг одоо 5.6 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж нийтдээ 8 тэрбум төгрөгийг бол зарцуулахаар болоод байгаа юм. За ер нь төсвийн төсөл дээр бас тухайн үед одоо 3-4-р хилцүүлгийн үеэр ч гэсэн гишүүд бас зарим зүйлсэд бол шүүмжлэлтэй хандаж байсан юм. Ингээд үргэлжлүүлэн үзэгчдэд за улсын хурлын гишүүд одоо хуулийн төслийг батлах үеэр ямар байр суурь илэрхийлж ямар асуудалтаас онцгой ач холбогдол өгч байсныг одоо үзүүлье. Зээлийн ашиглалтыг 130 тэрбум төгрөгөөр багасгаж байгаамаа. Тэгэхээр энэ маань ямар учир шалтгаанаар багасж байгаа юм? Засгийн газар төсвийг өргөн барихтаа валютын сантай төсвийн орлого зарлага алдагдал тэнцлээ тохирцсон юм байна. Олон улсын валютын сангийн шахал шаардлагаар энэ хэрэгжих энэ хоёр хуулийн хэрэгжилт энэ малчтын тэтгэврт гарах насыг 5 жилээр наажлуулт нийгмийн даатгалын шимтгэл нөгөж төлөх. Ээжүүдийг гаргасан хүүхдийн тоогоор улсад 1.5 жил ажилласан тооцох. Энэ хоёр хуулийн хэрэгжилт хоошилж байна. Тийм учраас улсын хурлын төсөв ингээ батлагдж байна 19 оны. Он гарангууд төсвийн тодтгол хийгээд хууль өргөн бариад энэ асуудлыг нэгэн яралтайгаар шийдээд явах боломж байгаа гэж би бодож байгаа. Энэ асуудлыг би хуулийн төсөл өргөн барина. Төсвийн тодтгол хийхийг шаардна. Аргагүй эрхэнд л ийм сонголт хийсэн шүү дээ. Чадчихсан бол Монгол ээжээс Монгол малчнаас мөнгө харамлаад авах шаардлага байхгүй. Энэ жилийн одоо объектуудын чинь 530 хэд ч хөлөө төсөвгүй гэж ингэж яриад зураг төсөвгүй юм гаргацсан л гэдэг юм. Энийг одоо нэрээ төсвийн байнгын ороо нэгтэлсэн юм уу? Зураг төсөвтэй байх ёстой шүү гэдэг ийм бодлого барьсан. Таны яг яриад байгаагаар одоо жишээлбэл аль нэг хөдөө аймгийн нэг суманд эмнэлэг сургууль барихаар бол жишг зураг нэг одоо зургаар барина гэдэг энэ зүйлийг ажлын хэсгээр ойлголцсон юм байна л. За энэ жилийн эх жилийн 2019 оны төсвийн хувьд уулуурхаагаас олох орлогыг маш өндөрөөр төсөөлж байна. Энэ нь ч одоо орлогын хэмжээ өндөр байх бас нэг үзүүлэлт болох гол суурна гэж харж штэ. Тэгэхээр голлох эрдэс бүтээгдэхүүний үн ханш түүнээс олох орлогын хэмжээг ямар байдлаар төсөөлж байгаа юм болоо. Тэгэхээр уулуурхай салбараас олох орлогыг бол маш өөдрөгөөр төсөөлсөн гэж хэлж болох юм. Үзэгч та бүхэнд графикаар танилцуулж харуулъя. Тэгэхээр уулуурхай экспортын хувьд 2019 онд за нүүрс бол 42 сая тонныг экспортлон за 1 тонныг 80 Америк доллар байна гэсэн ийм урьдчилсан тооцоолол гарсан. За энэ жилийн гүйцэтгэлээр бол 35-36 сая тонн одоо нүүрс экспортлох байхаа гэсэн ийм төсөөлөлтөй байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол энэ жилийн экспортлосноос илүү их хэмжээг бол эх жилийн хувьд одоо экспортлоно гэсэн ийм дүр зураг байна. За зэсийн баяжмлын хувьд 1.4 сая тонн за 1 тонныг нь бол 6200 гаруй Америк доллар байна гэсэн ийм төсөөлөл байна. За алтны хувьд 21 тонн алт экспортлон за унц нь 1260 гаруй Америк доллар байна гэсэн ийм төсөөлөл байгаа. За энэ одоо мэдээлэлтэй үргэлжлүүлээд үзэгч та бүхэндээ хүрэхэд за 2019 онд бол манай улсын эдийн засаг бол 8% өснө. За ажилгүйдлийн түвшин бол одоо 1.5 пунктээр буурна. За мөн инфляц нэг оронтой тоонд байна гэсэн ийм төсөөлөл дүр зураг бол гарч байгаа юм. За гадаад худалдааны эргэлт бол нэмэгдэх ийм эерэг одоо дүр зураг байгаамаа.
Бас нэг анхаарал татах асуудлыг онцлмоор байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд 47 тэрбум төгрөг суусан. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгож байгаа зээл одоо зорилттой бүлэгтээ хүрэхгүй байгаа асуудал бол олон нийтийн анхаарлын төвд байна шүү дээ. Яг энэ үед төсөвт одоо энэ мөнгө төгрөг суусан нь эргээд яг зорилттой бүлэгтээ хүрэхгүй үгүй юу гэдэг эргэлзээг олон нийтийн дунд бий болгоод байна. Ямар байдлаар олох гээд байгаа юм бол? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр олон нийтийн дунд бол яхан аргагүй анхаарал татаж байгаа сэдв бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээл байгаа. Тэгэхээр засгийн газрын хувьд бол анханасаа оруулж ирэхдээ төсөвт бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан дээр бол одоо нэгч төгрөг тавиагүй байсан. За хилцүүлэхийн явцад бол 47 тэрбум төгрөг болж за энэ удаа ийхүү батлагдлаа. Тэгэхээр энэ 47 тэрбум төгрөгийг яг одоо зорилттой эзэнт нь хэрхэн яаж хуваарлаж олох вэ гэдэг асуудалд бол одоо улсын хурлын гишүүд төдийгүй судлаачид эдийн засгчид өөрсдийн байр сууриа илэрхийлж байгаа юм а. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санг шилэн нээлттэй ил тод болгох ёстой. За үүний дараа арилжааны банкудаараас олгох ёстой маа гэсэн ийм байр суурь илэрхийлэх гишүүн олон байна. Ингээд үзэгч та бүхэнд сангийн сайд за энэ жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн талаар ямар байр суурь илэрхийлсэн. За мөн төсөвт одоо орсон онцлог заалт одоо мэдээллүүдийн талаар үзэгч та бүхэнд мэдээллийг үргэлжлүүлээ хүргэе. Ингээд сангийн сайдын ярианд анхаарлаа хандуулна. Одоо баримталж байгаа засгийн газрын баримталж байгаа бодлого нь юу гэхээр энэ сангууд нэгдүгээрт олон нийтэд ил тод байх хэвээр. За ийм одоо жижиг дунд үйлдвэрлэлийн зээл олголоо гэхэд жижиг дунд бизнес эрхлэгчдийн төлөөлөлт энд нь оролцдог. Тухайн орон нутагт амьдарч байгаа иргэдийн төлөөлөлд оролцдог. За банк тэгээ төрийн одоо төлөөлөл оролцож байгаад одоо ил тод хилцэж шийдвэрлэдэг. Ийм одоо журмыг бол засгийн газар гаргахаар одоо сангийн ам ажиллаж байгаа. Тэгэхээр энүүгээрээ бол цаашаа шийдэгдээд явна. Бодлогын хувьд өөрчлөлт орсон зардлуудыг жишээлбэл нэмж байгаа. Тухайлбал шинээр сургууль баригдлаа, шинээр цэцэрлэг баригдлаа. Гэхэд тэнд ажиллах одоо орон тоогийг нэмж өгнө, урсгал зардлуудыг нэмж өгнө. За шинээр ямар нэгэн аврах одоо анги байгуулагдлаа гэж бодох тэнд орон тоо нэмэгдэн, үйл ажиллагааны зарлалт нэмэгдэн. Ийм зүйлүүдийг л бид нар нэмж өгч байгаа. Тухайлбал одоо бомтуудыг дээр одоо шинжилэл хийгээд одоо мэдээллийн сан бүрдүүлээд одоо эрентгийн машинуудыг суурлуулаад камерж болтгээд ингээд ийм хийнэ. Ингэжээж бид нар Монгол улсаас гарч байгаа дашгтмал талаасаа гүйс татвар авнаа гэд үзэж байгаа тохиолдолд тэрэг дагсан зардлууд бас нэмэгдэж байгаа. Ер нь энэ орон нутгийн дээр эрхэм мэдлийг нэмэгдүүлэх ажлыг энэ 2019 оны төсвээр нэлээд төлөвлөж оруулсан. Ирээдүйн өв сан гэдэг бол 553 тэрбум төгрөгийг бид нар энэ Монгол улс 19 онд бол хоримтлуулж эхэлнэ. Газрын доорх баялагийг бид нар хоримтлуулж ийм сан бүрдүүлж явах учиртай. Энүүгээ бид нар 2030 он хүртэл зам дунд нь янз бүрийн зарцуулчихгүйгээр хатгалаад яваад байх юм бол энэ нэлээд их хэмжээний хөрөнгө энд бий болно. Энэ бол ирээдүйн Монголын ирээдүйд хэрэгтэй. Төсвийн төсөл дээр Монгол улсын ерөнхийлөгч одоо сөрөг хандлагатай нэлээд одоо шүүмжлэлтэй хандаж байсан шүү дээ. 10-аас 15% хэмнэлт хийж хөдөө аж ахуйн салбараа хөгжүүлж үйлдвэрлэлээ дэмжих боломж байна гэдэг асуудлыг ярьж байсан. Энэ асуудал юу болов? Тэглүү яах вэ? Тэгэхээр энэ бол одоо төсвийг одоо батлах үеэр бол нэлээд бас шүүмжил дагуулж байсан. Тэгэхээр төсвийн байнгын орол хуралдсан. За энэ үеэр бол ерөнхийлөгчийн тавьсан энэ саналыг бол хилэлцсэн байгаа. Тэгэхээр цаашдаас ер нь одоо жижиг дунд үйлдвэр за тэр дундаа хөдөө аж ахуйн салбарын түүхийдээ бид одоо нэмүүртэг шингэж одоо бүтээгдэхүүн болгож экспортлох нь чухал байгаа юм а гэсэн ийм байр суурь гарч байна. Ингээд үзэгч та бүхэндээ улсын хурлын гишүүн оюун хорлолын тайлбарыг үзүүлье. Асуудал нь бол нэгдүгээр одоо энэ хөдөөгийн малчтын одоо хөдөлмөрийг үнэлгээтэй болгоё л гэж байгаа үг. Хоёрдугаарт ажилгүйдэл ядуурлыг бууруулахад тодорхой одоо нэмэр болно гэж байгаа үг. Гуравдугаарт Монголын одоо 80 сая толгой малын эцсийн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэж гаргаснараа эдийн засгаас солонгоруулн төсөвт орж ирэх орлогын хэмжээ нэмэгдэнэ. Дээр нь бид нар ганцхан хүрэн эдийн засгтаа байснаас мал аж ахуйн салбар, аж үйлчлэлийн салбараа хөгжүүлэх нь бидний эдийн засагт бол хэрэгтэй гэсэн ийм ерөнхий зарчмууд л явж байна л гэж ойлгож байгаа. Тийм учраас зарчмын хувьд бол би энийг магадгүй одоо хориг ирүүл хоригийг хүлээж аваад улс төрийн тогоон дотроо зөвшөлтслөө хийгээд бид нар энэ улс орны нөхцөл байдлыг тайван, тогтвортой, айдуу авч явах юм бол энэ Монголын ард түмний нийтлэг эрх ашиг болно гэж бодож байгаа. За арчилсан намын бүлэг төсөв батлахад оролцсонгүй. За ер нь бол цаашдаа улсын хурлын чуулган болон байнгын хорооны хуралдаануудад оролцохгүй гэсэн байр суурь энэ 7 хоногт илэрхийлсэн. Тэгэхээр
одоо шалтгаан нь юу байсан гэдэг асуудлыг бас иргэн сануулах хэрэгтэй байна. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр энэ 10 дугаар сарын 26-ны өдөр бол ардчилсан намын бүлгийн хувьд за тодорхой асуудлаар буюу жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх сангаас за нэр бүхий гишүүд одоо зээл авсан асуудлыг хөндөж за шаардах бичгийг бол улсын их хурлын дарга болон ерөнхий сайдад хүргүүлсэн байгаа юм. Тэгэхээр энд бол мэдээж энэ асуудлыг шийдэн шудраг байдлыг тогтоо гэсэн агуулга байгаа юм. За бичгийнхээ хариуг бол одоо 10 дугаар сарын 30-ны дотор одоо эргүүлж авна гэсэн ийм тайлбарыг өгч байсан юм а. За гэхдээ одоо тухайн хугацаанд нь бол ямар нэгэн тайлбар хариу ирээгүй учраас энэхүү одоо улсын төсвийг баталгахад оролцсонгүй. Цаашдаа одоо энэ асуудлуудыг шийдэхгүй бол улсын их хурлын нэгдсэн чуулган болон байнгын хорооны хуралдаануудад бол оролцохгүй гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн юм. За ингээд ямар одоо 3 асуудлыг хүндснийг дахин сануулъя. Улсын их хурлын гишүүдийг зохион байгуулалтаараа авилгадсан хөрөв сүхийн засгийн газрыг огцруулахыг бид дахин шаардж байна. Хоёрдугаарт сонгогчдын итгэлийг алдж өсвөрдүүлэн шударгаас үндэсний эрх ашгийг уландаа гიშгэж өөрийн компаниудад зээл авсан улсын их хурлын гишүүдэд хариуцлага тооцохыг бас шаардж байна. Гуравдугаарт энэ бүхнээс алдагдсан боломжийг иргэдэд буцаан олгох ажлуудыг их хурл засгийн газар яаралтай зохион байгуулах нь зүйтэй гэж бид ингэж үзэж байна. За энэ анын бүлгийн мэдээлэл бол энэ 7 хоногт бас анхаарал татсан асуудал байлаа. За улс төрийн хүрээний бас нэгэн анхаарал татсан асуудал бол хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Батцорыг үүрэгт ажилласаа чөлөөлөгдөх хүсэлтэд энэ 7 хоногт муу өгсөн. За түүний товчхон яриаг хүргээд эргээд студид ярилцъя. Миний бие хариуцлага хүлээж өөрийн хүсэлтээр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын үүрэгт ажиллаж чөлөөлөх төсөлтөд албан ёсоор гаргаснаа хэвлэлийнхэн та бүгдэд мэдэгдэж байгаагаа хэлэх гэсэн юм аа. За түрүүнд бид хоёр бас яриандаа дурдсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээл бас зорилтод бүлэгт хүрэхгүй байгаа асуудал байна. За ер нь бол засгийн газрын тусгай сангуудын зээлжилттэй асуудалтай холбоотой энэ байдлыг бас цаашдаа ямар байдлаар шийдэх гарц шийдэл байгаа юм болоо. Тэгэхээр энэ 7 хоногт Монгол Ардын намын бүлэг хуралдсан. За бүлгийн уралдаанд Монгол улсын ерөнхий сайд оролцсон. За энэ үеийг яригдсан асуудал бол одоо хариуцлагыг хөндөх хэрэгтэй юм. Өөрөөр хэлэх юм бол хариуцлага алдсан хүмүүст бас цахилгаан хариуцлагын асуудал яригдана гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсэн байгаа юм а. Тэгэхээр ер нь бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас улсын хурлын гишүүд зээл авсан, засгийн газрын гишүүд бас зээл авсан. Тэгэхээр энэ зээл бол ойрын хугацаанд яаралтай одоо иргэн төлөх ёстой гэсэн шаардлагыг бол Монгол улсын ерөнхий сайд бол тавина гэдгийг бол мэдгдсэн байна. Тэгэхээр цаашдаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас гадна за мөн засгийн газрын тусгай одоо энэ 20 гаруй санд бол шалгалт оруулна гэсэн ийм байр суурийг илэрхийлж байсан юм. Ингээд үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн Монгол Ардын намын бүлгийн дараа хаян Хэрвагийн тайлбарыг үзүүлье. Энэ одоо санхүүгийн асуудалтай холбогдсон энэ хүмүүстэй бол хариуцлага тооцох ёстой гэдэг ийм байр суурийг бүлэг дээрүүлээд хатуу барина. Төсвийн 1000 орооноос засгийн газрын тусгай сангуудыг шалгах ажлын хэсэг байгуулах гэж. Өөрөөр хэлбэл тариалал эрхлэлийг дэмжигсэн. За ингээд 20 хэдэн сан байдаг. Энэ сангуудыг ерөн шалгая. Энэ сангуудын ард бол одоо өрн таран хийдэг юмнууд байна. Хадгалан зээлийн хоршоо одоо тэр банк ус санхүүгийн байгууллагаар дамжуулж зээл авдаг одоо бас энэ төрлийн бус байгууллага юмнууд байна. Энэ бүхнийг ер нь нэгтэлж үзэж одоо цааш нь шалгалт оруулах ёстой. За Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан асуудлаас олонний анхаарлын төвд байлаа. Энэ асуудал дээр бас ямар байр суурьтай байна вэ? Ерөнхийлөгчийн хувьд бол одоо улсын их хурл одоо өөрөө тарах шийдвэр гаргахыг улсын их хурл санал болгож асуудлыг бол зөвшөөрцгөөр болсон юм а. Тэгэхээр энэ дагуу одоо Монгол Ардын намын бүлэг дээр ч гэсэн энэ асуудал хөндөгдсөн. Тэгэхээр Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн илэрхийлж байгаа байр суурь бол ерөнхийлөгчийн тавьж байгаа энэ асуудлыг үзэхэд бол одоо улсын их хурл тарах одоо асуудал биш юм а гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. За үүнийг одоо зарим тоо байрамт одоо статистик үр дүнгуудээр ч гэсэн баталж болох юм а гэсэн ийм мэдээлэл бол өгч байсан юм а. За төсвийн төсөл болон улс төрийн хүрээнд болсон онцлог үйл явдлын мэдээллийг үүлэн солон та бүхэнд хүргэлээ. Баярлалаа үлээ. Баярлалаа. Тайм хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгчдээ 7 хоногийн тайм хөтөлбөр өвлжилтийн бэлтгэл байдалтай холбоотой багц мэдээллээр үргэлжилж байна. Бид эрчим хүчний салбарын өвлжилтийн бэлтгэл байдлын мэдээллийг эхлээд та бүхэнд хүргэх болно. За манай улсын хувьд эрчим хүчний горим ажиллагааны 5 бүсэд хуваагддаг. За нийт эрчим хүчний ачааллын 70-80%-ийг төвийн бүсийн эрчим хүч дангаараа үүрдэг юм а. За төвийн бүсийн эрчим хүчний хувьд оргил ачааллын үед 920 гаруй мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэдэг бол бага ачааллын үед 620 гаруй мегаваттыг үйлдвэрлэж байна. За харин баруун бүсийн эрчим хүчний системийн хувьд оргил ачааллын үед 27.2 мегаватт, бага ачааллын үед 10.2 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэж байна.
За алтай авилаастай эрчим хүчний систем оргил ачааллын үед 14.3 мегаватт, бага ачааллын үед 6.1 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэж байгаа юм. Дорнод бүсийн эрчим хүчний системийн хувьд оргил ачааллын үед 41.6 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэдэг, бага ачааллын үед 29.8 мегаватт эрчим хүч үйлдвэрлэж байгаамаа. За 5 дахь бүс болох өмнөд бүсийн эрчим хүчний системийн хувьд оргил ачааллын үед 14.2 мегаватт, бага ачааллын үед 8.2 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэж байгаа юм. За тэгэхээр эрчим хүчний систем бол нийтээр одоо оргил ачааллын үед 1024 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэдэг гэсэн одоо судалгаа байгаа юм. За бага ачааллын үед бол 670 гаруй мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэж байна. За оргил ачаал болон бага ачааллын хооронд 300 гаруй мегаваттын зөрүү байдаг. Тиймээс эрчим хүчний хэрэглээ буурсан үед хэрэглэхгүй байгаа эрчим хүчийг хэрэглэгчдэд хямд үнээр нийлүүлэх зорилгоор 11-р сарын 1-ээс эхлэн шөнийн тарифын хөнгөлөлтийг үзүүлж эхэлдэг. Энэ жилийн хувьд эрчим хүчээр халаалтаа шийдэж байгаа айл өрхүүдэд хөнгөлөлт үзүүлэх зохицуултыг хийх бүрэн боломжтой гэсэн мэдээллийг салбарынхны зүгээс өгч байна. За дотоодын нийт үйлдвэрлэлийн хувьд манай улс нийт 874 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэж байна. За 149 мегаваттыг бид импортоор авч байгаамаа. Цаашдаа дотоодын үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх, импортоор авч байгаа эрчим хүчнийхаа одоо хэрэглээг багасгах ийм зорилготойгоор ажиллаж байна. За энэ жилийн хувьд бас нөхцөл байдал ямар байгаа тухай тодорхой мэдээллийг бид албаны их сурвалжаас тодруулсан. Тэгэхээр бид нар шөнө юу харж байгаа нэхэр 11 сарын 1-ээс цахилгаан эрчим хүчний одоо хөнгөлөлт ингээ үзүүлэхээр зэрэг нэг 20-30 мегаватт бол нэмэгдэнэ. Ер нь өнгөрсөн жилийн дээр харуул нэг 20 мегаваттын 20-30 мегаваттын хэрэглээ нэмэгдэж байгаа. Энэ нэмэгдээг бид нар бол бүрэн дүүрэн хангаж чадна гэж би одоо үзэж байна. Цаашдаа төвийн эрчим хүчийн хэрэглээг дотоодоос хангах зорилготой байгаа ч манай эрчим хүчний дамжуулах шугамын хүчин чадал маш муу. За үүнээс үүдэн шинэ их үүсвэрийн тухай асуудал хөндөгддөг. За гэхдээ одоохондоо их үүсвэр шинээр барих гэхээсээ илүү байгаа станцуудаа өргөдөхөд анхаарах нь илүү боломжтой хувилбар болоод байгааг салбарынхаа хэлж байна. Нөгөө хүнжлийнхээ хэрээр хөлөнжээ гэдэг шиг манад өнөөдөрт байгаа олон юмдаа бид нар таарч тохирох хэрэгтэй. Тухайлбал дамжуулах шугамын хүчин чадал нэвтрүүлэх хүчин чадал бага учраас эндээ таарсан их үүсвэрүүдийг барих шаардлага байгаа. Энэ хүрээнд Баруун аймагт эрчим хүчний их үүсвэр хэрэгтэй байна. Алтай авилаастай системд хэрэгтэй байна. Дээр нь одоо байгаа бид нар нэг том шинэ их үүсвэр гэж 4-5 жилиг алдаж яхаар одоо байгаа 2-дугаар цахилгаан станц, 3-дугаар цахилгаан станц, 4-дугаар цахилгаан станц, дорнотын цахилгаан станцыг боломжийн 50-аас 100 мегаваттаар нэг яралтай өргөх бол өнөөгийн одоо бид нарт ирж байгаа эрэлт шаардлага хэрэгцээндээ таарсан хамгийн зөв шинжил гэж бодоод энэ хүрээнд л саяхан одоо нэг 10 хоногийн өмнө засгийн газрын хуралдаанаар төрөөс эрчим хүчний талаар онцлог бодлогын хүрээнд эрчим хүчний дунд хугацааны хөтөлбөрийг баталсан байгаа. Энэ хөтөлбөрт бол яг энэ их үүсвэр таанаа байхын дамжуулах шугам хаана барихын түгэхдээ ямар шинжилгээ хийх юм гэдгийг бол нэлээд тодорхой шийдсэн байна. Бид дээр дурдсан баруун аймагуд эрчим хүчнийхээ дийлэнх хувийг импортоор авч байна. За цаашид энэ бүс нутаг импортын эрчим хүчний хэрэглээгээ бууруулах нэг боломж нь энэ 7 хоногт нэгдлээ. Энэ нь Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламжаар баруун бүс нутагт сэргээгдэх эрчим хүчийг нэмэгдүүлэх төсөл хэрэгжихээр болсон юм. Бидний хамтран хэрэгжүүлэх төслүүд нь улс орны өмнө тулгарч байгаа нэн чухал асуудлуудыг шийдвэрлэхэд хоёр тал хэр их ач холбогдол өгч байгаагийн тод жишээ болж байна. Төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх хүлээлт байна. Энэ сул талыг нөхөх зорилгоор бол Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр энийг дэмжиж байгаа нь төслийн үр дүн өндөр байна гэж харж байгаа. Яагаад гэвэл дараа нь Баруун аймгийн хэрэглэгчдийг боломжийн эрчим хүчний үнээр хангахын тулд эрчим хүчний зохицуулах хорооч төр эрчим хүчний яамшраг бодлогын хүрээнд л өндөр эпийн үе хатан зохицуулт гэх ийм ирээдүй харагдаж байна. Үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотой сэдвээ бид хөдөө аж ахуйн салбараар үргэлжлүүлж байна. За өнгөрсөн 8 дугаар сард хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам 420 гаруй мянган тонн буудаа хурааж авахар тооцоолж байсан. Харин 10 дугаар сарын ихэр орсон хурд тундас цаг агаарын нөхцөл байдлаас үүдээд тооцоолж байснаас бага ургас хурааж авахар болсныг тариаланчид мэдээлсэн. Гэхдээ техник технологийн дэвшлийг ашиглан налсан буудаг сэргээх, норсныг нь хатаах боломжтой болсон тул үүссэн эрсдлийг хөнгөнд аваад гарлаа гэж салбарынхаа хэлж байна. Мөн 10 дугаар сарын сүүлийн хоногуд налгар дулаан байсан нь тариаланчид алдсан цагаа нөхөж ургацаа бүрэн хурааж дуусгах хангалттай хугацаа болсон байна.
За 2018 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд 410 мянган тонн үр тариа, 400 мянган тонн хүнсний буудай хураан авчээ. Одоогийн байдлаар өтрөмдөр сүүлийн хураасан тариаг цэвэрлэх, тушаах ажил үргэлжилж байгаа юм байна. За аймагуудын хөдөө аж ахуйн газраас ирсэн ургацын балансыг нэгтгэж 11-р сарын 10-наас ургац хураалтын эцсийн дүн гарахаар байна. Сая бас 10 дугаар сар гараад гарснаар бас цагаагаарын байдал сүүлийн 3-4-7 хоног бол харьцангуй сайхан байлаа. За үүнтэй холбоотойгоор манай тариалагчид маань бас нэлийн дайчин шаргуу ажиллаж бид нар ямарч байсан хэдийгээр нийлэгдсэн хэмжээний талбай цас бороонд дарагдсан ч гэсэн энэ дарагдсан талбайг бол бас хаягдл багтаагаар хурааж авч чадсан. Цагаагаарын тааламжтай нөхцөл байсан учраас бид нар ямарч төлөвсөн ургацсандаа нэлээд өгч очих байхаа гэж бодож байгаа. Урьдчилсан байдлаар 150 мянган тонн төмс хурааж авахар тооцоотой байсан ч 160 гаруй мянган тонныг хураа авсан. Тэгэхээр манай улс төмсний хэрэгцээгээ дотоодоос 100% хангаж чадхаар байна. Гэсэн ч урд хөршөөс төмс импортоор авна. Манай улс дэлхийн худалдааны байгууллагыг гишүүн орон учраас импортын бараанд шууд хориг тавих боломжгүй юм. Тэгэхээр энэ нь бол дотоодын хэрэгцээ 100 анх ус хэмжээний төмс авцсан. Манай хэрэглэгчид маань ч гэсэн дотоодын төмсийг бол бас хэрэглэх нь зүйтэй. Ер нь бол дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орны хувьд бол бид нар яг импортоор орж иж байгаа бараан дээр бол хориг тавих хэрэг байхгүй. За татварын бодлогоор татварын зохицуулт хийсэн дээд хэмжээнийхэн татварыг бол тавьдсан байж байгаа. Норсон буудаан цавуулах чанар алдагдаж чанар муутай гурил гардгаа гэсэн шүүмжлэл байдаг. Хэдийгээр буудаа норсон ч гэсэн технологийн шинжилгээний ачаар чанартай буудаа хурааж авсан гэж салбарын яамнаас мэдээлж байна. Манай гурилын үйлдвэрүүд бол зохицуулт хийгээд өөрснөө бас хатаалгын тоног төхөөрөмжтэй гурилын үйлдвэрүүд бас нэлээдгүй болцсон. За дээрээс нь цэвэрлэгээ хийгээд ингээд авч байна. За тариалал эрхлэлийг дэмжих сангийн бүх салбарууд дээр бас хатаалгатай салбарууд дээр энэ бодог бол авах. За цэвэрлэгээ хийх энэ ажлуудыг бол бас яг технологийн дагуу хийж үүсгэхэд ингээд авч байгаа. Тэгээс одоо яг манай гурилын үйлдвэрүүдийн тоног төхөөрөмж гэх юм бол яг дэлхийд одоо ашиглаж байгаа тоног төхөөрөмжөөр бол их шинжилт хийцэн. Тэгэхээр бол гурилын гарц чанар асуудал бол одоо Монгол улсад яригдахгүй байхаа гэж бодож байгаа. Харин мал аж ахуйн салбарын хувьд өвлийн бэлтгэл ажил 90 орчим хувьтай байна. Хадлан тижээлийг малчтын болон аймаг сумдын аюулгүй нөөцөд гэсэн хоёр төвшөнд бэлтгэх ажил үндсэндээ дуусжээ. Улсын хэмжээнд 68.1 сая толгой мал өвлөжиж хаварж нь за 15.1 сая толгой малыг зах зээлийн эргэлтэнд оруулахаар тооцоолж байна. Үүнээс 9.6 сая малыг экспортод гаргах бол 5.5 сая толгой малыг дотоодын махны нөөцөд бэлтгэх юм а. Ирэх хавар 20 сая толгой мал төлөлнө гэж үзэж байна. Малын болон төлийн хорогдлогын өвлийг давбал манай улсын малын тоо ирэх жилд 90 саяд хүрэх тооцоотой байна. Бид өвлжилтийн бэлтгэл байдал болон махны бэлтгэлийн тухай мэдээлэл авахар орон нутгийн сэтгүүлчдтэйгээ холбогдоход бэлэн болсон байна. За орон нутагт өвлжилтийн бэлтгэл байдал хэдэн хувьтай хангагдаж байна? Говьалтай аймаг мэдээлэл өгөхгүй юу? За орон мэнд хүргэе. Говьалтай аймгийн тухайд газар тариалан хөдөө аж ахуйн өвлжилтийн бэлтгэл бэлэн байдал яг одоогийн байдлаар 80 гаруй хувьтай хангагдаад байгаа юм. За үр тариаг тухайлан аваад үзвэл газар тариалангийн бүс нутаг болох сумдуудаас 8 сарын сүүлээр өвс дижээлээ татаад 1293 га тариалт гэж ургацаа хүлээн аваад байна. Өөр хангай аймгийн хувьд за аймгийн хэмжээнд өвлжилтийн бэлтгэл ажил 90 орчим хувьтай байна. За аймгийн аюулгүй нөөцөд 250 тонн ус 100 тонн хэмжээл бүрдүүлэхээр төлөвлөж за Сэлэнгийн аймгийн аймгаас бодол өвсөд дотоод 200 төгрөгөөр худалдаа авч байгаамаа. Мөн газар тариалангийн бүсгүүдийн хар орон суманд 5668 гад төмс хүнсний ногоо болон ногоон тижэл тариалсан. За намар хурд хүнс ихээр орж үлтэрэний бол зоройтож мөн хямд тохиолснаас үүдэн жин цавуулахын тэнцэхгүй малын тижээлд тижэл малын тижэл шилж байгаа учраас малчиг тариаланчдын холбон арширны урагшууллаа мөнгөөр малын тижэл худалдаа авах ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байгаамаа. Төв аймгийн хувьд баярлалаа. Төвөөс сарын жимийн мэдээлэл хүргэж байна. Одоогийн байдлаар Төв аймгийн хэмжээнд өвлжилтийн бэлтгэл ажил 85 хувьтай. Үүнээс төв сүрэн газрын өвлжилтийн бэлтгэл ажил 90 гаруй хувьтай. Мал аж ахуйн өвлжилтийн бэлтгэл ажил 85 хувьтай хангагдсан. Ургац сураатын хувьд бол одоогоор 80 гаруй хувьтай. Үүнээс төмс хүнсний ногооны ургац сураалт 100% дууссан. Улаанбуудаа үр тариа ургац сураалт 80 гаруй хувьтай явагдаж байна. Аймгийн хэмжээнд ер нь хичнээн тоо толгой мал өвлчхөр байна вэ? Хадлан тижээлийн бэлтгэл байдал одоо ямар шатанд байгаа вэ? Говьалтай. Тэгэхээр аймгийн 18 сум одоо 87 багийн 7000 гаруй өргөхөд одоо 5 сая тоотлогоо мал өвлжих
ийм төлөвтэй байна. За манай аймгийн хувьд 2017 оны хаврыг тухайлан аваад үзвэл одоо бэлчээрийн нийт газар нутгийн 70% нь их бага хэмжээгээр бэлчээрийн одоо талхлалтанд бэлчээрийн дороотолд одоо хамрагдсан гэсэн тоон судалгаа байдаг. Танай аймгийн хувьд сугараа 6 сая орчим толгоймодод 16 мянган малчин өргөд өвлжиж хавуулчих ийм тав гарсан. Саран чимээ танай аймгийн хувьд? Манай аймагт бол 2018-аас 19 оны өвөл хаврдаа 4.8 сая толгоймол буюу хонин толгой шилжүүлснээр 8.5 сая толгоймол өвлжиж тооцоо. За түрүүн төмөрч өдөр бас мэдээлэлдээ дурдчихсэн. Говьалтай аймгийн хувьд бэлчээрийн даац маш их хэтэрсэн гэж. Ер нь бол нийт нутгаар бэлчээрийн даац хэтэрсэн байна. За харин малын тоо толгой жил бүр өссөөр байна. Үүнийгээ дагаад одоо хадлан тижээлийн нөөц бэлтгэлч гэсэн жил ирэх тусам нэмэгдэж, за мөн эдийн засгийн нөхцөл байдал ч гэсэн хүн дээр тусах асуудал бэрхшээл бас нэг талаасаа бий болж байна л да. Тэгэхээр яг энэ асуудлыг зохицуулах тал дээр аймаг орон нутагт ямар арга хэмжээ авч ажиллаж байна вэ? Тэгэхээр яг бэлчээрийн дороотол одоо даац хэтэрсэн байдал бол Говьалтай аймагт сүүлийн жилүүд илүүтэй ажиглагдах болсон. Говьалтай аймаг 2017-18 онд эрүүл бүс гэдэг аль бие усаар зарлаад байгаа. За үүнтэй холбоотойгоор аймагт үйл ажиллагаа явуулж байгаа одоо 3 махны үйлдвэр нь халаал аргаар малын махыг одоо бэлтгэж дотоодын зах зээл төдийгүй экспортод одоо гаргах болсон. За энэ байдал бол одоо малчтад эргээр нөлөөлж малчид өнгөрөх жилиг тухайлан аваад үзвэл 2017 онд одоо 4.8 сая тоотлогоо мал байснаас сая гаруйг нь одоо зах зээлийн одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж борлуулсан нь одоо малын тоонд бас чанар таваарлаг байдалд малчид илүү анхаарах юм хандлага ажиглагдж байгаа. Малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тал дээр ямар ажил Өвөр ханга аймагт хийгдэж байна вэ? За Өвөр махны үйлдвэр ашиглалтанд орсноор малчид чинжин гар дамжуулах үгээр малаа шууд борлуулах боломж бүрдсэн. За энд одоо үйл ажиллагаа махны үйлдвэр болоод өдөрт 300-аас 400 бог мал, за 60-аас 100 бог малыг ядалж зориултын хөргүүр зорьт хадгалаад Үднээр хятад ард улс руу шууд нийлүүлэх юм боломж бүрдсэн. За энэ 11 сард бол багтаагаад чанар боловсруулах үйлдвэрээр ашиглалтанд орохоор ажиллаж байна. За аймаг орон нутагтай холбоотой үйлчлэлтийн бэлтгэл байдал болон цаашдаа анхаарах шаардлагатай зүйлийн тухай тодорхой мэдээллийг өгсөн орон нутгийн сурвалжлагчдаа баярлалаа. За малын тоо толгой өсөж байгаа нь сайн мэдээч үр ашиггүй олон мал эргээд эдийн засагт дарамт учруулах бас нэг эрсдлийг дагуулж байна. Тиймээс малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, ингэхдээ үйлдвэрийн аргаар стандартын дагуу мах бэлтгэх нөхцөлийг илүү боловсронгуй болгох хэрэгтэй байгааг салбарынхаа илэрхийлж байна. Манай яамн дээр бол бас тодорхой хэмжээнд бас бодлого гаргаа явж байгаа. За бодлогын хүрээнд бол яг өгөхээр хамгийн гол нь бол энэ мал мах бэлтгэлийн ажлыг бол за тэр хуулийн цаасны хүрээнд одоо засаг даргын одоо хяналтанд ор мал эмнэлэг ариун цэврийг үйлчлэгэнд бол бүрэн амрагдсан. За гэрчлэгээтэй малыг бол ерөн зах зээлд нийлүүлэх. За дээр нь бол энэ одоо төрийн өмчит сургууль цэцэрлэг одоо яасал одоо хүүхдийн дотор байр гэдэг энэ бүх төвшөнд бол энэ баталгаатай малын махыг нийлүүлэх энэ чиглэлд бол нэлийн одоо тийм тодорхой бодлого гаргаад явуулж байгаа гэж хэлж болно. Малын тоо толгой өсөж байгаагийн хэрээр бэлчээрийн даацын асуудал мөн улам хүндэрч байна. Энэ жил 60 сая толгой мал суурин отроор 8.8 сая толгой мал өвлжүүлэхээр тооцоолж байна. 9 нотрын бүс нутгийн хүрээнд бол одоо өвлжүүлэх одоо малын тоо хязгаарлагдмал хамгийн одоо сайн хүчин чадал гэх юм бол нэг 700 орчим мянган малыг одоо өвлжүүлэх боломжтой. За түүнээс босд малыг бол орон нутаг хөлийн зурвас. За бусад одоо тусгай хэрэгцээний газарт дотроор өвлжүүлэх энэ зохион байгуулалтын арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байгаа. Цаг агаарын төлөв байдлын хувьд өвлийн дунд сард цас багтай байх бол 11-р сар болон 2-р сард зарим аймгийн нутгаар олон жилийн дунджаас ахиу цас орох төлөвтэй байна. За 11 сард Монголын нутгийн хойц буюу төв зүүн аймагуудын зарим газраар урамсгалын дунджаас бага зэрэг ахивтар цас орох. Харин нутгийнхаа өмнөд хэсэг буюу ялангуяа Алтан өвөр нутгаараа бол дундаж хэмжээнээс багтар одоо хурд дундас цастай байх нь. За цаашдаа бол 12 сарын сар буюу 1-р сарда асал зүүн аймагуудын нутгаар бол дундаж хэмжээнээс бага зэрэг ахиу цас орж говийнхаа нутгаар бол хурд дундас багтаа байх төлөвтэй. 2 сар буюу энэ өвлийнхөө төгсгөлөөр бол баруун хагастай тундсан цас бол энэ ахиу өтөр ороод орох
төлөвтэй байгаа. Тэгэхээр тийм болохоор өнгөрсөн 100 ялангуяа баруун аймагуудын нутгийн уртлал, худгавалтай, Баян хонгор, Үүрэн гаан нутгаар бол нэлээд гантай зуншлагыг тааруу цуссан, бэлчээр уургамал бол маш муу ургасан. Тэгэхээр энэ газруудаар бол бас хаврын саруудаа өвөлжил жоохон хүндэрчиж болцшгүй төлөв харагдаж байна. Бид хөдөө аж ахуй болон эрчим хүчний салбарын өвөлжилтийн бэлтгэл байдалтай холбоотой багц мэдээллийг тойм хөтөлбөрийн энэ хэсэгт хүргэлээ. Цагийн үрдийн 7 хоногт үдийн цаг үдийн хоол болохгүй сэдвийн хүрээнд асуудал хөндлөө. Үдийн цаг бага ангийнхан төгж эхэлснээс хойш 12 жил өнгөрчээ. 2012 онд 1 кг гурилд 696 төгрөг байсан бол энэ оны 8 дугаар сарын статистик мэдээгээр 1050 төгрөг болжээ. Үхрийн мах сүүлийн 5 жилд 1790 төгрөгөөр нэмэгдсэн. Гэтэл 2012 оноос хойш нэг хүүхдэд 600 төгрөгөөр үдийн цай уулгах төсөв өөрчлөгдсөнгүй. Нийслэлд төрийн өмчийн 660 гаруй сургууль байдаг. Тэднээс ердөө 10 хүрэхгүй тооны сургууль 600 төгрөгт нь тааруулж хоол өгдөг. Харин дийлэнх нь үдийн цайны мөнгнөөс түрээс цахилгааны төлбөр, зарим захиргааны зардалд зориулж ердөө 250-аас 300 төгрөгт багтаан хүүхдэд цай борцог өгч байна. Үдийн цаг хоол болохгүй, төсвийг нь нэмэх үү? Хуулинд ямар өөрчлөлт оруулахаар төсөвлөж байна вэ гэдэг сэдвийн хүрээнд бид цовруус сурвалжлах бэлтгэн асуудлын гарц шийдлийг хайлаа. Энэ тухай тойм мэдээллийг одоо хүргэе. Мэргэжлийн хяналтын байгууллагын шалгалтаар 650 сургуулийн 400 гаруй нь мэргэжлийн хоол зүйчгүйгээр ажиллаж байна. Мөн мэргэжлийн тоогооч бус 45 хоногийн курс төгссөн хүмүүс ажиллаж байгаа юм. Түүнчлэн сургуулийн цайны газарт ажиллаж байгаа хүн бүр 6 сар тутамд нэг удаа эрүүл мэндийн үзлэгт хамрагдах ёстой ч хугацаанд хамрагдаагүй зөрчлүүд их илэрчээ. Сургуулиуд дээр хоол зүйч бол ерөөсөй байхгүй. Өсвөл нэг 10% нь бол мэргэжлийн хоол зүйчтэйгаа. Ургамлын тосон дээр сахар нэмээд цагаан өнгөтэй болгоцсон суугаа байхгүй. Усандаа найруулаад цагаан өнгөтэй болгоод сүтэ бодгаар хийж өгч байгаа жишээ нь. Ийм том зөрчил бол илэрч байгаа. Зүгээр одоо нийтийн үйлчлэгтээ цайны газар ажиллуулж исэн, тоогооч хийж исэн ч гэдэг юм уу. Тиймэрхүү хүмүүс бол ажиллуулж байгаа нь одоо энэ тал дээр бол бас яг учир дутагдaltaй байна. Үдийн цай хөтөлбөрт нэг хүүхдэд 600 төгрөг өдөрт зарцуулдаг гэхээр хинт ч маш бага, нэг хуушуурч авч идэхгүй мөнгө гэж бодогдно. Гэтэл 1000 хүүхдийн мөнгийг өдөр сард нь үржүүлээд бодохоор хэдэн саяар тоологдох мөнгө болж зарцуултыг нь нийслэлийн аудит, сургуулийн удирдлагч хянахгүй зөнгөөр норхидог байна. Үүнээс үүдэн сургуулийн орчинд хоол үйлдвэрлэгчид өөрсдөд ирэх ашгийг илүү харж хүүхдүүдэд төлөвлөсөн мөнгнөөс хумсалж байгааг эсэргүүцсэн нэгэн төлөөлөл бидэнд утсаар мэдээлэл өглөө. 150 төгрөг олгож удаа суу хоёр удаад нэг жоохон бүгд маас хаяад тэгээд нэг халбаг хоол өгөөл явчих. 150 төгрөгөөр өнөөдөр хүүхдүүдийг өнөөдөр 600 хүүхдийг хоол хийчих. 1200 хүүхдтэй сургууль байна гэдэг. Үдийн цай хөтөлбөрийг хамгийн үр дүнтэй аргаар хэрэгжүүлж байгаа жишг сургуулиуд ч байна. Тухайлбал Булган аймгийн Дашин жилийн сумын ерөнхий боловсролын сургууль 2010 онд өргөтгөл хийхдээ олон улсын төслөөр шинэ гал тоогоо хооллох танхимтай болсон. Гал тоогоо өнөөдрийн байдлаар нэг хоол зүйч, 3 тоогооч, угаагч, үйлчлэгч гэсэн 6 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тэд хичээлийн 5 өдрийн 4-д нь махан хоолоор сурагчдад үйлчилдэг. Манайх 600 төгрөг яг хүүхдийнхээ хоолны түүхий эдэнд зарцуулдаг. Зөвхөн тэр хүүхдийн аманд орж байгаа хоолнд л 600 төгрөгөөр зарцуулж ажилладаг. Сургуулийн гал тоогоог олон улсын стандартын дагуу тогтчуулах нь үдийн цаг хэрэгжүүлэх хамгийн зөв хувилбар. Нийслэлийн 58 дугаар сургууль энэ стандартыг мөрдөж байна. Хамгийн гол нь энд хоол зүйч ажиллаж хүүхдийн эрүүл мэнд өсөлт бойжилтонд сайнаар нөлөөлөх төрөл бүрийн хоол хийдэг байна. Халуун хоолоор үйлчлэгтэй маях 5 өдрийн зэсээ болохоор нэгд өдрийн цагаа бол бус 4 өдөр нь бол махан хоолоор үйлчилж байгаа. Үйлчлэгийн хэмжээний 15-аас 20% яг үдийн цайнаас өгөх ёстой. Тэрнийх нь одоо 345 калорийг яг энэ үдийн цайнаас өгч байгаа. Сурагчид сургуулийнхаа хоолнд олноороо хордож бүр зарим нь нас орсон харамсалтай гашуун баримтуудч бий. Тэгвэл үдийн цаг хоол болох гэж чиглэсэн ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төсөлд улсын хэмжээнд байгаа бүх сургууль мэргэжлийн тоогооч хоол зүйчтэй болох заалтыг оруулж өгчээ. Одоо үдийн цай хөтөлбөр маань өөрөө бол ер нь өдрийн хоолны 15% авах хэрэгтэй гэж байгаа. Тэгвэл үдийн хоол болсноор бол 30-35% бол бас авнаа. Илчилгээг тий хоол тижээлийнхэн 7 хоногийн 5 өдөр тий үдийн хоолнд өнөөдрийн хүүхдүүд ийм хоол өгөх юм бол эндээс хэрэгтэй юм одоо эрдэс бодис авнаа. Маргааш ийм хоол өгөх юм бол ийм хэрэгтэй эрдэс бодис авнаа гэдэг. Тэгэхгүй өдөр болгон л одоо юу гэдэг үзэн миш үсэл өдөр болгон л одоо нэг тоорт иддэг. Энэ байдал маань одоо зөв биш байна. 90% нь заавал хүн сууж хүүхдэд очиж шүү гэдэг хуулийн заалт орно. Шинэ Оросын холбооны
улсад яг энэ хуулийн залт үйлчилж байгаа байхгүй юу. Ач холбогдол нь хамгийн гол нэг хүүхд хооллох асуудал биш юм байна маа. Өнөөдөр зөв хооллогдсон хоолтой унттай хүүхэд ирээдүйн Монгол улсын одоо эрүүл саруул оюун ухааны хувьд ч эрүүл, бие бэлтрийн хувьд ч эрүүл хүн байгаа байхгүй юу. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс гаргасан судалгаагаар 6-аас 11 насны хүүхдүүдийн 7.3% нь өсөлт хоцрогдолтой, 22% нь илүүдэл жинтэй, 6.4% нь тархалттай гэдэг үр дүн гарчээ. Энэ нь одоо өгч байгаа үдийн цагаар хүүхдийн эрүүл мэндэд хэрэгтэй шимт хижээл амин дэмийг бус нүүрс ус ихтэй, таргалуулдаг, гурилан бүтээгдэхүүн, чихэрлэг хүнс өгч байгаатай холбоотойг хоол зүйчид хэлж байгаа юм. Цаашид бид сурагчдад үдийн хоол олгоход 300 тэрбум төгрөг шаардлагатай. Ийм хэмжээний санхүүжилтийг улсын төсөвт үе шаттай суулгаж 4-5 жилийн дотор хэрэгжүүлнэ гэж тооцоолж байна. Хуулийн төслийг улсын хурал дэмжиж баталвал эх оны 9-р сарын 1-ээс хэд хэдэн сургуулиудад хэрэгжээд эхэлнэ гэж үзэж байгаамаа. Энэ 7 хоногт дэлхийд дахин дөрөнсөн онцлог үйл явдлын мэдээллийг хүргэхээр студид тоймч цогтой ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. Тэгэхээр энэ 7 хоногийн хамгийн онцлог үйл явдал бол бүгд найрамдагт ард улсын дарга Ши Жинпин болон Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп нар утсаар ярьсан үйл явдал байлаа. Хамгийн гол нь энэ хоёр талын хэн нь хамгийн их санаачлаг гаргасан бэ гэдэг зүйл бол олон нийтийн анхаарлын төвд байна шүү дээ. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо энэ худалдааны дайн гэж нэрлэдэг байгаа юм өрнүүлчихсэн хоёр орон хооронд. За энэ хоёр орны удирдагчид хоорондоо утсаар ярихад дэлхийн нийт байтугай одоо хүн болгон шахуу аль талаас энэ санаачлага төрүүл тавигдгаа гэдэг асуудлыг ярьдаг. За энэ бол зайлшгүй яригдах ёстой зүйл юм. Хэдийгээр хоёр орон хоорондоо одоо маргаантай зөрчилдөөнтэй байгаа ч гэсэн бас аливаа яриа хэлцээнд нэг харилцан буулт хийх гэж ойлголт байдаг. Тэгэхээр үндсэндээ бол энэ Трампын Ши Цзиньпинтэй ярих гэсэн зүйлийг бол Америкийн нэгдсэн улсын талаас бас магадгүй буулт хийх зүйл ажиглагдж байгаа мó да гэсэн ийм тайлбарыг бол хүмүүс өгж байгаа юм л да. Ийм учраас ерөнхийдөө бол Америкийн тал бол энийг санаачилсан. За санаачлаад бол Трамп ерөнхийлөгч бүгд найрамд Хятад улсын дараагаар дамжуулаад Хятадын ард түмэнд бол сайн сайхан бүхнийг өрөөсөн дамжуулаарай гэдгийг хэлсэн. За дээрэс нь Хятад улсын Америкийн нэгдсэн улс хоёрын цаашдын харилцаа бол зайлшгүй өрнөх ёстой юм а. Та бид хоёр ч гэсэн хоорондоо харилцаа холбоотой байх ёстой юм. Гэхдээ ингээд харилцаа холбоогоо нэг утсаар яриад тасарчихгүй байн бараг тогтмолжуулах ёстой юм а гэсэн ийм саналыг бол тавьчлаа. За дараагийн тавьсан санал гэвэл энэ сарын сүүлээр Аргентины Буэнос Айрес хотод их хорийн дээд хэмжээний уулзалт болно. За энэ дээд хэмжээний уулзалтаар Трамп, Ши Цзиньпин хоёр нүүр тулж уулзна гэсэн ийм тохиролцоонд хүрчээд байгаа. За энэгээр бол мэдээж хэрэг энэ хоёр орны хооронд үүссэн худалдааны дайн гэдэг байгаа зүйлийн асуудлыг ярина. За ер нь цаашид одоо дэлхийн номер 1, 2 том эдийн засаг ер нь хоорондоо хэрхэн яаж харилцах юм бэ гэсэн энэ асуудал болгоныг бол энэ уулзалтаар хөндөж ярьсан. За яриад бол зарим нэг тохиролцоонд хүрсэн. За мэдээж хэрэг хоёр орны хооронд худалдааны дайн өрнөд байгаа асуудал бол мэдээж хэрэг бол бас урд өмнө ч гэсэн хоёр орны хоорондын ийм зүйл гарч исэн. За Ши Цзиньпин дарга сая Трамптай ярихдаа бол хэлсэн. За манай хоёр орон хооронд бол ийм зүйл энэ бол эхний тохиолдол биш ээ. Урд өмнө ч гэсэн гардаг байсан. За тухайн үед манай улс орны төлөөлөгчид харилцан одоо яриа хэлцээ хийж харилцан ойлголцод түрээд энэ асуудлыг зохицуулаад шийддэг байсан. За яагаад энэ удаа тэгж болохгүй вэ гэсэн ийм асуудлыг бол тавьсан. За мэдээж хэрэг одоогийн байдлаар бол хоёр орон хооронд энэ худалдааны дайнаас үүдэлтэй яриа хэлцээ бол түр завсарлаад байгаа. За удахгүй мэдээж хэрэг магадгүй үргэлжлэх байх. За ийм учраас бас энэ удаагийн яриа хэлцээгээр бас нэг хүндсэн асуудал бол Солонгосын хойгийн зохицуулалтын асуудал байгаа. За энэ тал дээр бол Ши Цзиньпин дарга бол Трамп ерөнхийлөгч бүгд найрамдах ардсан Солонгос улсын удирдагч Ким Жон Унтай Сингапурт уулзсныг бол маш өндөр үнэлсэн. Энэ бол одоо зайлшгүй байх ёстой уулзалтыг та хийж чадсан шүү гэдэг зүйлийг бол Трампд хэлсэн. За ингээд бол ерөнхийдөө Трамп үүний хариуд болохоор Хятад улс Солонгосын хойгийн зохицуулалтад бас голлох үүрэгтэй оролцох орны нэгэ гэдгийг бас тэмдэглэж хэлсэн. Ингээд энэ Солонгосын хойгийн асуудлаарх цаашдын ер нь аливаа яриа хэлцээнд бол бас Хятад улсын төлөөллийг оролцуулж байх тухай энэ асуудлыг бол ярьсан. За мэдээж хэрэг Хятад улс бол зүү хойд Азийн аюулгүй байдлын асуудалд бол голлох үүрэгтэй оролцох орны нэг. За тэгээд умар Солонгостой найрсаг харин нөхөрсөг харилцаатай байдаг гэдэг утгаараа бол энэ харилцаанд бол зайлшгүй оролцох ёстой орны нэг болоод байгаа.
Нэг ёсондоо хоёр улсын хооронд үүсэж байгаа худалдааны сөргөлдөөн илүү нааштай байдлаар шийдэгдэх боломжгүйгээр бүрдэх болов гэсэн хүлээлт бий болж байгаа шүү. Ер нь бол одоо Ши Цзиньпин дарга хэлсэнчлэн одоо өмнө ийм асуудал байсан. Бид найрсгаар аятайхан яриа зохицуулждаг байсан. Энэ удаа ч гэсэн бид тэгнэ гэсэн иймэрхүү үр дүнд хүрэх баг. Дараагийн асуудал бол Германы канцлер Ангела Меркелийн нэр хүнд сүүлийн үед их унах боллоо. За, Европын холбооны гол хөдөлгөгч хүч болсон Герман улсыг тасралтгүй 13 жил удирдсан энэ хүний нэр хүнд сүүлийн үед яагаад унах болов? Тэгэхээр сүүлийн үед бол Германд одоо энэ Ангела Меркелийн тэргүүлдэг Христийн Ардсан холбоо намын нэр хүнд бол маш ихээр унж байгаа. Үүнийгээ дагаад бол Ангела Меркелийн нэр хүнд даргынх нь хувьд бол аргагүй ихэн дагаад унаа явчихж байгаа. За энэ юунаас болвоогүй бол ер нь сүүлийн үед энэ Германы холбооны мужуудад орон нутгийн парламентын сонгуул болж байгаа. Энэ сонгуульд Христийн Ардсан холбоо нам маш муу оролцсон юм аа. За хамгийн сүүлийн жишээ гэхэд л Гэсийн холбооны мужид болсон парламентын сонгуульд энэ Христийн Ардсан холбоо нам бол ерөөсө 25-6% санал авсан. Гэтэл 5 жилийн өмнө энэ мужид болсон сонгуульд 38% санал авч ирсэн ийм нам. Яагаад энэ сүүлийн 5 жилийн хооронд ингээд нэр хүнд нь бараг 10% унчваа гэдэг асуудал яригадад ирж байгаа юм. За Христийн Ардсан холбоо нам бол Германы социал-демократ намтай эвсэл байгуулад эрх баригч эвсэл болдог. За энэ утгаараа ерөөсөө сүүлийн үед эрх баригч эвслийн нэр хүнд бол ингэж Германд унана гэдэг бол урд өмнө түүхэнд болж байгаа үйл явдал юм. За дараагийн бас нэг асуудал бол 2000 онд Германд бас яг ийм үйл явдал болж ирсэн. За тэр үед бол Германы канцлер Герхард Шрёдер гэж хүн байсан. Тэр хүн Германы Христийн Ардсан холбоо намын даргаар бас давхар ажиллаж байсан. За тэр үеийн 2000 оны сонгуульд Христийн Ардсан холбоо нам бас маш муу оролцоход Ангела Меркель Шрёдерт хандаж нэг хатуухан ширүүн үг хэлж байсан. Тэр нь болохоор та намаа удирч чадахгүй бол намынхаа ажлыг өгч тэгээ канцлераа хийгээ явжээ гэсэн ийм үг хэлсэн байдаг. За ингээд сая бол үндсэндээ Ангела Меркельтэй яг л өөрийнх нь тэртээ 18 жилийн өмнө Шрёдерт хэлжсэнтэй адилхан үйл явдал бол болоод өрнчлөө. Одоо бол Христийн Ардсан холбоо намынхан юу гэж өгвөл та намаа даргалж чадахгүй байгаа бол канцлер намынхаа дарга ажлыг өгчгөө тэгээд канцлераа хийгээд явуул гэсэн ийм асуудлыг ярьж байгаа. За яг хөө Меркель бол сая энэ 7 хоногийн ихээр бол мэдээлэл хийгээд Христийн Ардсан холбоо намын даргын сонгуульд нэрээ дэвшүүлэхгүй гэсэн ийм мэдээллийг хийсэн. Энэ бол үндсэндээ намын даргын үүрэгт ажлаас татгалзаж байна гэдгээ бол илэрхийлж байгаа юм. За тэгвэл Ангела Меркель бол би болж игэл 2021 он хүртэл канцлерийн албаа хаших хүсэлтэй байна гэсэн энэ зүйлийг хэлсэн. За энэ бол мэдээж хэрэг Германд үйлчилдэг нэг улс төрийн зарчим журамтай холбоотой юм байна. За сонгуульд ялсан намын дарга канцлер болдог гэсэн энэ асуудлаас бүх юм үүдэж байгаа юм. Ингээд намын даргаас бууж байгаа хүн цаашаа канцлер хийгээд явах уугүй юу гэсэн асуулт бас сүүлийн үед одоо Германд маш ихээр яригдж байна л да. Зарим нэг нь бол яг хэрвээ одоо энэ улс орныг 13 жил тасралтгүй удирдсан хүн гэдэг утгаар нь энэ хүнийг канцлерийн албанд нь үлдээж болно гэсэн зүйл ярьж хахад намынхаа нэр хүндийг унагсан эмэгтэйг заавалшгүй канцлер хийх одоо асуудал хэрэг байна уу гэсэн энэ зүйлийг бас давхар яриад явж янз бүрийн шүүмжил өрнөөл байна. За тэгээд бол энд нэг зүйлийг онцлоод хэлэхэд яагаад Ангела Меркелийн нэр хүнд сүүлийн үед ингэж их унах болов гэдэг нь бол одоо энэ түүний энэ дөрвөгчтэй холбоотой бодлогыг жоохон буруу явуулсантай шууд үүдэлтэй. Бид бүхэн мэдж байгаа Герман улс 1 сая гаруй гадны дөрвөгчийг хүлээгээд авчихсан байдаг өнгөрсөн онд. За энэ нь бол ер нь ихэвчлэн дандаа исламын шашинтай улс орноос ирсэн иргэд байгаа. За зарим нь бол яг одоо зэвсэгт мөргөлдөөн болж байгаа, дайн дажин болж байгаа яг газар нутгаас зүхтаж гарч ирсэн хүмүүс байдаг. Гэтэл тэр дотор нь болохоор сайн сайхан амьдралын төлөө одоо Европын орнуудыг зорж ирж байгаа ийм хүмүүс орчиж байгаа маа. Эннээс үүдээд бол ер нь энэ их олон тооны дөрвөгчдийг хүлээж авсны дараа Герман улсад бол байдал нэлээд хүндэрсэн шүү дээ. Одоо жишээлбэл өнгөрсөн оны одоо 100 сарын баярын үеэр ихэд л Кёлн хотод юу боллоо. Тэрэн дээр одоо төв талбайд болсон олон нийтийн цэнгэний үеэр хүчингийн хэрэг мэрэг гарч исэн ийм асуудал үе дөрвөгчд одоо исламын шашинтай дөрвөгчд эмэгтэйчүүд рүү халтсан ийм асуудал өрнөжсэн. За Берлин хотод бас одоо дөрвөгчдийн 100 сарын баярын талбай дээр юу болов ачааны машинтай нөхөр халдлага үлдэжсэн гэх мэт ингээд яриад байвал маш их зөндөө байгаа маа. Энэ бүх асуудлаас үүдээд Ангела Меркелийн нэр хүнд бол энэ дөрвөгчтэй холбоотой буруу бодлого явуулснаас жоохон
нэр хүнд нь одоо хамгийн сүүлийн удаа бол ингээд их муудлаа гэсэн зүйлийг бол хэлж болох юм. Гэхдээ бол яг уу Европын улс орнууд бол дөрвөгчдийг одоо цааш нь түлхэх биш өөртөө татъя бид нар хүлээж авъя гэсэн санаачлаг гаргасан нь бол нааштай зүйл. Гэхдээ бас энэ Европын холбооны гишүүн орон дотроо бол энэ асуудал дээр бас баггүй санал зөрөлдөөн гарсан. За ялангуяа энэ сүүлд Европын холбоонд нэгдсэн зүүнний хуучин социалист гэжсэн улс орнууд бол гаднаас дөрвөгчд авахыг бол эрс эсэргүүцсэн. За ингээд бол ерөнхийдөө бол сүүлийн үед бол Ангела Меркелийн нэр хүнд, за тэр дотороо Христийн ардсан холбоо намын нэр хүнд бол маш ихээр унлаа. За энэ юуг харуулж байгааг бол үндсэндээ ингээд магадгүй одоо 2021 оноос цааш бол үндсэндээ Ангела Меркелийн одоо энэ улс төрийн одоо энэ том карьер бол үндсэндээ төгсгөл болж ах шиг байна. За ингээд одоо Герман улсыг одоо Европын холбооны гол одоо санхүү эдийн засгийн зүтгүүр нь болсон тулах түшигдсэн болсон энэ Герман улсыг тасралтгүй 13 жил удирдсан энэ эмэгтэйн одоо улс төрийн карьер бол ингээд үндсэндээ унж яана л да. Оросын холбооны улсын одоо Украины эсрэг хориг тогтоосон асуудал олонний анхаарлын төвд байлаа л да. За Оросын холбооны улсын энэ шийдвэр юунаас үүдэлтэй вэ? За тэгэхээр ер нь Оросын холбооны улсын эсрэг бол анх 2014 онд Европын холбоо болон өрөндийн зарим нэг улс орнууд жишээлбэл Америк нэгдсэн улс, Австрали, Япон, Швейцар гэсэн улс орнууд бол энэ Украины нөхцөл байдалтай холбоотойгоор хориг тавьж эхэлсэн юм аа. За энэ бол мэдээж хэрэг Донбассын үйл явдал, за мөн Кримийг Оросын холбооны улсын бүрэлдэхүүнд оруулсан зэрэг энэ асуудлаас үүдэлтэй ийм хориг арга хэмжээ ингээд үргэлжлээд яваад байгаа юм. За тухайн үед бол Украин улс энэ хориг арга хэмжээнд нэгдээд Оросын нэг 200-аад одоо хувь хүн болон нэг 70-80 компани эсрэг хориг арга хэмжээ тогтоож байсан. За тухайн үед бол украинчууд энийгээ бол эдийн засгийн онцгой арга хэмжээ гэсэн нэртэйгээр нэрлэж байсан. Ингээд Оросын зарим нэг иргэдийг одоо ялангуяа энэ төр барьж байгаа төрийн байгууллагууд одоо төрийн дүүм засгийн газрын гишүүд гэх мэт улс орнуудыг Украинд орохын нэвтрхийг нь хориглосон. За дээрэс нь Оросын компаниудаас Украинд үйл ажиллагаа явуулахыг нь бол хориглож исэн. За үүний хариуд Оросын холбооны улс 2016 онд Украины эсрэг бас хориг тавьж исэн юм аа. Энэ бол одоо бас л нөгөө хүмүүсийн ярьдгаар толин тусгалтай адил ийм хариу үйлдэл болсон. За энд бол Украины бас 200-аад компани бас 200 гаруй иргэд эднэр гэх мэт ингээ орж исэн. За тэгвэл сая Оросын холбооны улс үндсэндээ энэ хориг арга хэмжээгээ цааш нь өргөтгөөд хүрээг нь тэлээд нэлээд том хэмжээний эдийн засгийн бас л одоо тусгай хориг арга хэмжээ гэсэн нэрэн доор ийм хориг арга хэмжээг тавьж яана л да. За анх Путин бол энэ хориг тавих зарилгийг бол гаргасан. За Путин бол хориг тавих зарилгад гарын үсэг зураад яг хоригт одоо ямар зүйлийг тусах асуудлыг бол Оросын засгийн газар шийддэг. Ингээд Дмитрий Медведев сая энэ 7 хоногт 11 сарын 1-ний өдөр Украины эсрэг эдийн засгийн онцгой арга хэмжээ тогтоох тухай тогтоол батлаад 322 хүн 68 компани эсрэг бол үйл ажиллагаанд бол саад хориг тавилаа. Энэ онцгой гэдэг утгаараа юу гэж байгаа юм бэ гэвэл одоо энэ Оросын холбооны улсын нутаг дэвсгэрт байгаа эдгээр хүмүүсийн банкн дахь дансыг зарцаах асуудал байдаг. За мөн хэрвээ одоо үнэт цаас эзэмшдэг бол тэргээр нь одоо аливаа нэгэн үйлдэл хийхийг хориг тавьж гэн. За дээрэс нь эдгээр хүмүүсийн Оросын холбооны улсад байгаа өмч хөрөнгийг бол Украин руу зөөх, гадагш нь хөдөлгөх энэ хөдөлгөөнд бол шууд хориг тавиад ирж байгаамаа. За яг уу энэ хоригийг бас үйлчлэлийг бас хязгаарлах боломж бол байд юм байна. За энийг бол Оросын сангийн яам шийдэх ёстой. Сангийн яам одоо Украины одоо эдгээр компаниудын хоригийг бол одоо төр зогсооё гэх ийм шийдвэр гаргаад саналаа засгийн газар төгөх юм бол Оросын засгийн газар шийдвэр гаргадаг ийм асуудал байдгийн байна. За Украин бол бас ер нь сүүлийн үед бол ер нь ингээ харж байхад Оросын холбооны улсын эсрэг бол янз бүрийн алхмуудыг бол хийж ил байна л да. Үннийг бол хэлэхэд бол энэ алхмууд нь тийм их хүлээн авахгүйц тийм одоо зөөлөн алхам гэж үйлдэл гэж хэлж болохгүй юм. Оросын эсрэг ерөөсөө аль болох хатуужан хориг арга хэмжээ тогтоох асуудлыг энд яригдж байна. Бүх юмыг ярьж байна. За энэ хориг арга хэмжээнд бол Порошенкогийн том хүү Алексей Порошенко гэж байдаг. Энэ бол томоохон бизнесмен хүн. Энэ хүний нэр орцсон байгаа. За дээрэс нь
Украины ерөнхий сайд байсан Тимошенко байна, Яценюк байна. За дээрэс нь Украины байгалийн Нафтагаз гэж компани Коболев гэж хүн байдаг. Дарга нь энэ хүний эсрэг хориг тавьсан байгаа. За ингээд ерөнхийлөгчийн эсрэг Порошенко бол бас Украинд өмнө бол томоохон бизнесмен байсан. Энэ одоо шоколадны чихрийн үйлдвэртэй холбоотой их том дэлгүүрийн сүлжээтэй ийм хүн. За ингээд энэ сүлжээ дэлгүүрүүд нь Орос улбооны улсад хүртэл байдаг. Гэтэл Орос улбооны улсаас Порошенкогийн эсрэг хориг тавиагүй. За энэ юутай холбоотой гэвэл Путиний хэвлэлийн нарийн бичгийн дараа Песков хэлж байгаагаар бол аливаа улс орны эсрэг тогтоож байгаа хориг арга хэмжээнд бол тухайн орны төр засгийн тэргүүн бол ордгүй юм байна. Ийм учраас Порошенкогийн эсрэг энэ удаад хориг тавиагүй гэсэн ийм зүйлийг хэлж байна. За яг ингээд мэдээж хэрэг хориг тавилаа. Цаашид одоо Украины зүгээс үүний хариуд ямар алхам хийх вэ? За Украин Оросын одоо өнөөгийн байгаа энэ сэрүүхэн гэж хэлж болох энэ харилцаа цаашид хэрхэн яаж өрнөх нэ гэдэг нь бол цаг хугацааны үед яваанда харагдах байх л да. За баярлалаа танд. Баярлалаа. Үзэгчдээ хөтөлбөр цаг агаарын мэдээллээр үргэлжилж байна. Би та бүхэнд улс их оронд болон дэлхийд дахин дөрөнсөн онцлог үйл явдлын мэдээллийг таймлан өргөлээ. 7 хоногийн тайм хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Шинээр 6,000 хүн хавдартай гэж онцлогдож 4,000 хүн хавдраар нас бардаг. Монгол улсын хамгийн үнэт баялаг эрүүл Монгол иргэнтэй байхын төлөө хавдар судлалын үндэсний төв, хаан банк, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтран хавдрын эсрэг аяныг 8 дахь жилдээ үргэлжлүүлж байна. Хавдраар өвчлөхгүй байх, хавдраас болж өнчрөхгүй байх энгийн аргаас эхлээд эмчилгээний шин арга, шинжлэх ухааны нээлт, шилдэг туршлага, эрүүл амьдрах зөвлөгөө мэдээллийг Монголын Мэдээ суваг танд хүргэнэ. Эрүүл Монгол улсын иргэний төлөө бид мэдээлнэ, та хичээгээрэй. Урмын улсын нийслэл Бухарест бол энэ жилийн түүхтэй бүхин сан барилдааны 42 дахь удаагийн дэлхийн аварга шалгуурлах тэмцээнийг хүлээн авахд бэлэн боллоо. 77 орны 720 бөхчүүлэх сан бүхий дэлхийн аварга шалгуурлах тэмцээн 2018 оны 11-р сарын 9-өөс 11-ний өдрүүдэд болно. Орон орны шилдэгүүд 27 жилд дэлхийн аваргын төлөө өрсөлдөх бус тэмцээний шигшээ барилдаануудыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт суваг шууд дамжуулан үзүүлнэ. Монголын бөхчүүдээ дэмжицгээе. МНБ спорт суваг.
цагийн хүрд олон талын их сурвалжтай бодит мэдээллийг мэрэгжлийн төвшөнд тэнцвэртэйгээр бид танд хүргэнэ. Монголын үндэсний олон нийтийн телевиз өдөр бүр 20 цагаас цагийн хүрд хөтөлбөрөөр улс төр, эдийн засаг, соёл урлаг, спорт, нийгмийн бүхий салбарын танд хэрэгтэй мэдээллийг шуурхаас урьдчилж цаг хүрд мэдээллийн хөтөлбөр улс их оронд олон улсын амьдрал төлөвлөж байгаа үйл явдлыг цаг алдалгүй шууд шуурхай хүргэнэ. Бид зөв хандлага, зөв ёс суртахуун, зөв үеилгээд нийгмийг хөгжүүлэхэд тусдаа сайн бүхнийг мэдээлнэ. Монголын Мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр өдөр бүр 20 цагаас тантай хамт. Амьдралд хайртай, хийж байгаа ажилдаа дуртай хүн болгон аз жаргалтай алхдаг. Ийм хүмүүс зөвхөн өөрийнхөө сайхан амьдралыг бүтээгээ зогсохгүй, бусдад итгэл найдвар, урам зориг хайрладаг баялаг бүтээгчд юм. Алдаж байгаа нэгэнд л бид сэтгэлийн дэм өгч яваасаа л гэж би бодож байна. Хүн өөрөө байгалыг амьдсан шүү дээ. Сэтгэлээсээ энийг хайрлаж яваач. Филэ хагач хүүх зохиуд яана. Тийм учраас хувьсаа нь бол айгүй тийм гоё өөдрөг явах гэж боддог. Аль салбарын хинч байж болно. Хамгийн гол нь зөв зөвхт харж эргэн тойрноо түүнд чиглүүлдэг нэгэн байх ёстой. Кэнди цахим мөнгө Монгол банкар зөвшөөрөгдлөө. Бүсгүйчүүдээ Монголын хамгийн өргөн сонголттой